Амрагтаа бичих захидал. Үйлийн үртэй зүрх минь үхлийн шарханд тарчланхан. Өргөс цэвдэг замбууландах өдрийн одон чамаагаан гисээр ухаан минь дэнтэй дунтай урхан хаврын салхи залгиж ууж согтуурн тэнүүчилж явнам. Улсаас алдхан уйлж явнам. Хатуухан тарчиг насны минь ханьхан амраг Нина минь хархан ус минь цайгаагүй байхад хагацлын зовлонг амсцгаалаа да. Хаврын сарын 13-нд хайрын чиг зүрхээ нийлүүлцгээждээ хагцна гэж л хагцсангүй хадмын муугаас хагцлаа да. Намайг чи минь насаараач харааж болох юм. Найргаараа би чинь нартад чамайг дуулнаа. Хамгийн сүүлд гудамжнаа халуун нулимсаа унганхан амарчхаар өвдлөө гэж хэлсэн аяархан дуугч нь би сананам. Зангираад гарсан тэр нулимс залуудаа эдэлсэн зовлонгийн хамаг гашууныг шингээсэн юм шиг хачин булангартай байж үлээ. Аяархан гоморхсон дуучин авраг бөмбөрцөг бүхэлдээ өвдөнхөн шаналж байх шиг үр зүрхийн минь зүсэж үлээ. Аяа энийг чинь би сансаар явнам. Алдрайхан бор нүдэн минь үү. Далдын зовлонгоо мартах гэж дарсны агт сэтгэлэн хурж дараалан өнгөрөх хоног бүрийг хөлчүүрэнхэн туулж явнам. Орчлон хорвоод сая мэндэлсэн охин үрээ нүдэндээ үзэхгүй, онгон нүрийг нь ганц өмсөхгүй, орохч ирэхгүй тэнэж явнам. Аяа миний бор нүдэн минь алдаа бүхний минь уучлан давж аргадан хайрлаж гоморхон уйлж явсан амаргийн дээд амраг минь ээ. Үхэхээс минь наан уулзуулчи, үйлдсэн хэргийн минь уучлаарай да. 6 хүний дунд бол тэнгийг нь намайг гэрээ. 100 хүний дунд бол цэцнийг нь намайг гэрээ. Тэнэг цэцэн хослуулж тэрслүүд төрөх үйлдээ чиний муу чойном чинь чин үнэнч хүн юмсан да. Эвдэрчтэй. Гэхдээ намайг инхрий чи минь эвдээгүй. Эрхэм нөхөд минь эвдээгүй. Энхэн үе минь эвдлээ дээ. Хайрт чамдаа би улс төр гэдэг хар дарсан зүудийг яриад ч яах вэ? Нэрэн шүү, улс төр гихчийг нэвтэрхий цайлган санаатай амраг чам шиг минь хүн амар хурдан ойлгохгүй. Гарцаагүй хожимдсан тэр цагт ганьхарч битгий уйлаарай. Гараад ирсэн нулимсаа тас зуугаад залгаарай. Нулимс цус хоёрт дуртай нууцхан алдрын эздэд өөрийнхөө болон миний мууг өрсөж битгий үзүүлээрэй. Уйлна гэдэг хуучин юм. Урд чинь олон ихнэр ургах нар шиг хань амаргаа улс төрөөр залгиулж орхиод зайсан толгоогч урсвал урсмаар залуу хөгшингүй уйлж явсан юм. Харин чи сэтгэлээ чангалж хан хурмстын гурван дагин шиг хайртай гурван охины минь хамгаалж хүн болгоорой. Будаг шунхаар хөөцөлдөөд өнгөрөх булбрай тэнгүүд болгоно уу? Аавынхаа санааг гүйцээж өгөх алдар цуутан болгоно уу? Өөрөө мэдэрэй. Би чинь өөр ертөнцөөс харж буй. Зэмтэй бурууг хийвэл Зевс тэнгэр болж нэргэн шүү. Амархан бор нүдэн минь алаггийн энэ хорвоо дээр чин үнэнч юмгүй гэдгийг чи нэгэн цагт ойлгоно. Ойлгосон цагтаа тэнгүүттэй олон үг солихоос дургуйцэж хэн бүхэнд инээх инээдийг хэрэггүй гэдгийг чи мэднэ. Нойрноос өөр эрлэг дайсангүй, номоос өөр эрхэм ханьгүй. Яг ийм болж чадвал чи яах вдэ хүн болж гэж бодоорой. Аяа хайрт минь баяртай ахин учрах болов та.